2014 оны Арабын аялал жуулчлалын нийслэл болсон Ербил хотод тавтай морилгсан зарлалын самбар хот руу нэвтрэх бүс болгон дээр өлгөөтэй хэвээр байгаа. Гэхдээ алан хэдэгч исламын улс бүлэглээс болж Курдстаны автономит мужийг зорих жуулчдын та өнгөрсөн онд ирсэн юм. Ербил хотын хувьд 2014 оныг аялал жуулчлалын салбарт тесрэлт хийсэн он жил болно гэж төлөвлөж байсан боловч харамсалтай нь исламын улс бүлэглэл мөн оны 6-р сард хүчирхийлэл үйлдэж эхэлснээр Ирак улс хямрал нэрвэгдэж Ербил хотын мөрөөдөл салхинд хийсжээ. Бид 2014 оны туршид Ербил хотод жуулчдыг татах, тэднийг олон тоогоор хүлээж авах талаар 80% төлөвлөгөө хэрэгжүүлж ажилласан. Ербилийг Арабын аялал жуулчлалын төв хот болгох зорилт тавьсан. Харин Исламын улсын халдлах хүчирхийлэл болон Иракийн санхүүгийн хямрал Курдийн автономит засгийн газрыг Багдадаас төсвөө хүлээж авч чадахгүй хүргэсэн нь жуулчдын тоо буурахад нөлөөлсөн гэж хэлж байна. Байгалийн өвөрмөц тогтцтой хүрхрээ мөнгө цасан уул нуруудын археологийн үнэт өвд дурсгалт газрууд гээд Курдстаны бүс нутгах байгалийн үзмжээр жуулчдын сонирхлыг татхаас гадна визний хатуу журамгүй учраас олон мянган барууны иргэд зорин ирэх болжээ. 2013 онд Ербил хотод 3 сая жуулч ирсэн байна. Харин 2014 онд Интоо 4 сая төгрөг төлөвлөгөөтэй байжээ. Газрын тосны үйлдвэрлэлдээ тулгуурласан эдийн засгийн Ирак улсын хувьд хоёрдогч эдийн засгийн гол салбараараа аялал жуулчлалыг сойж байлаа. Харин одоо холгүй орших зайд исламын хит аврагч даллах хэдлэг үйлцээр байгаа энүүд жуулчдын тоо өгцөн буурснаар Ербил хот орчимд 72 шочт бодол зоогийн газар хаалгаа барихаас өөр аргагүй төрчээ. Яг одоогийн байдлаар 72 зочид буудал болон зоогийн газрууд үүд хаалгаа бариад байгаа. Үүн дотор 5 одтой зочид буудлууд ч мөн багтаж байна. Жуулчдын цуваа тасарсны улмаас зочид буудлууд, зоогийн газрууд бусад аж ахуйн нэгжүүд хаалгаа барьж эхэлсэн нь олон тооны иргэдийг ажилгүй болж гэртээ харихаас өөр аргагүй хүргэж байна. Ербилийн цахийн дүүрэгт бэлэг дурсгалын дэлгүүр ажилуулдаг Мохаммед Асис гэгчийн залуугийн хувьд өмнө нь сардаа 3-4 сая динар буюу 3000 орчим Америк долларын орлоготой ажилладаг байсан бол одоо 3 сарынхын орлого нийлээд ч 1 сая динар хүрэхгүй байгааг ярьж байна. Тэрээр байдал энэ янзаараа үргэлжлэх юм бол бизнес нь нутгахгүй хаалгаа барьж ажилгүйчүүдийг нэнц шилжнэ гэж санаа зовж байгаагаа ярьж байлаа. Жуулчид олон тоогоор ирдэг байсан үед зах дээр худалдаа сайн гүйлгээтэй байдаг байсан. Бидний сарын орлого ч гэсэн 3-4 сая ирак динараар хэмжигддэг байсан. Харин одоо бол 3 сарын орлого нийлээд ч 1 сая динарт хүрч чадахгүй байна шүү дээ. Дэлгүүрийнхээ түрээсийг орлогоносоо биш өөрийнхөө халааснаас төлөхөөс өөр аргагүй болж байна даа. 2013 онд Ербилийг зорин ирсэн жуулчдын тоо огцом нэмэгдэж байсан бөгөөд аялал жуулчлалын салбараас хотын төсөвт 1 тэрбум гаруй ам долларын орлого оруулсан нь 2014 оны хотын удирдлагаас илүү олон тооны жуулчдыг хүлээн авахтай бэлтгэхээс өөр аргагүй төргөжээ. Харин орлого оруулах жуулчдаас илүүтэйгээр хүчирхийлээс цухтан орон гэрээсээ дөрвсөн 900 мянган гаруй иргэдийг энэ хот хүлээ авчээ. Сүүлийн олон 10 жилийн турш Ирак улс жуулчдын анхаарлыг татсан гол цэг байгаагүй. Харин Курдстаны бүс нутгийн олон араб иргэдийн очиж амралтаа өнгөрөх туртай зугаа цэнгээний газар байсаар ирсэн юм а.